Та сайн байцгаана уу? За өнөөдөр би та бүхэнд суралцгууд суралцсан нийтэд зориулсан нээлт онлайн хичээлийн 2-р хэсэг суралцсан онлайн тухай танилцуулъя. Ер нь суралцгуу гэж юу болох талаар бүх нийтээр хүлээн зөвшөөрсөн тодорхойлолт бол байдаггүй. Гэхдээ хүн бүр өөр өөрийн гэсэн тодорхойлолт ойлголттой байд. За, Америкийн нэг профессор Сузан Амброс тэр хүн суралцхой бол дурсалтын үр дүнд өөрчлөлт үүсгэх процесс. Бөгөөд илүү сайн үр дүнд хүрэх цаашид сурах ур чадварыг дээшлүүлдэг гэж суралцхойг тодорхойлсон байна. Харин амжилттай суралцах ухаан гэсэн алдартай нэр өгсөн зохиолч Питер Браун суралцгүй бол мэдлэг ур чадвар эзэмшиж түүнийг тулгарсан асуудлыг шийдгээд тархинд хоол санамжаасаа гарган авч эргэлхий хэлнэ гэж хэлсэн байдаг. За, ерөнхий үгээр нь товчхон тайлбарлавал суралцгын онол бол мэдлэгийг яаж бүтээдэг ба хүн хэрхэн сурдаг тухай онол юм аа. За, суралцгын онолыг эзэмснээр оюутан аливаа мэдлэгийг хэрхэн сурч мэдж авдаг, аливаагийг арга ухааны хэрхэн туршлагаар сурч ойлгож авдаг, нийгмийн харилцаанд оролцох замаар хэрхэн өөрийн зан үйлээ өөрчилдөг талаар багшид тодорхой мэдлэг чадвар олгоно. За, суралцсан тулгуур онолууд тухайлбал бихеверизм, когнитивизм, конструктивизм, когнитивизмын онол нь суралцсан талаар маш өргөн хүлээтэй гүнзгий судалгааны үндсэндээр боловсруулагдсан байдаг учраас эдгээр онолын мэдлэг хичээл заахтаа хэрэглэх нь чухал ач холбогдолтой байдаг. Эдгээр онолууд нь суралцсан талаар өөр өөр үндсээс авч суралцгын хэрхэн явагддаг, суралцгын үйл ажиллагаа багшийн өөрөөр л оюутан сурагчдын өөрөөр байгааг ойлгож авах ихээхэн тос болт. Эдгээр онол болон суралцсан арга загварууд нь мэдлэгийг хэрхэн бүтээд, мэдээллийг яаж ашигладаг, суралцгын хэрхэн явагддаг талаар тал бүрээс нь судалж, ерөнхий дур зургийг ойлгоход, дур зургийг ойлгоход чиглүүлж байна. Та бүхэн энэ хичээлээр сэтгэл судлалын онолын үүднээс хүний танин мэдхэн үйл ажиллагааг судалж, боловсруулалтын систем түгээмэл хэрэглэж байгаа олон тооны онол арга загвартай танилцаж, зарим нэг багшийн туршлага арга барилын талаар мэдээлэл олж авч, өөрийн хичээл сургалтын үйл ажиллагаанд хэрэглэх мэдлэг ур чадвартай болгоч чинь бус болно. Мөн суралцсан тулгуур онолууд тухайлбал бихеверизм, когнитивизм, конструктивизм, когнитивизм нондис тэдгээрийн гол ухагтнуудын талаар үндсийн мэдлэг олж авч, тэдгээрийг сургалтанд хэрэглэх арга барил ур чадвартай болно. Дүгнэлт гадна суралцах үйл ажиллагаа, хичээл заах, дизайн зохиох аргачлалуудтай танилцаж, онлайн мэдлэгтэй болохын зэрэгцээ сурах үйл ажиллагааны дизайн боловсруулах сэтгэлгээ өгчүүлэх болно. Та бүхэнд амжилт хүсье.